За, энэ оройн мэндийг дэвшүүлье та нарт. За, Монголын шагайн харвааны түүхийг бүтээлчсэн нэлээн нэр хүндтэй том хүний нэг бол одоо Басхүү гуай. Хамгийн гол юм нь юу гэж тодотгох гээд бол Нэгдсэн Үндэсний байгууллагад манай үндэсний спорт шагайн харвааг бүртгүүлэх ажлыг 6 жилийн орчим тасралтгүй энэ хүн хөөцөлдөж явсан юм. Тэрнийг би бас зах заагаас нь мэддэг. Тэгээ Францад очиж баг авч явж тэр одоо бүртгэлийн одоо ажлын хэсэгт нь тоглож үзүүлж энэ бол ерөөсөө уйгагүй явсны хүчинд ингээ явсан юм аа. Тэгээ Монголын шагайн холбооны ерөнхийлөгчөөр олон жил ажиллаж сүүлд нь хүндэт ерөнхийлөгчөөр ингээ ажиллаж байсан хүн байгаа. За, энэ хүний одоо түүхэн гавьяаг бас үнэлсэн байна гэдээ одоо сургууль сум нь болон товчлтыг ирүүлсэн байна. За, үүнийг их дэмжиж байна. За, тодруулж түрүү бас Бадагрэлдээ хэлэхэд тэр Мөнхбаяр гээд одоо сургуульд ажилладаг одоо харваач байгаа аймгийн гоц мэргэн. Тэр сүүлийн одоо 15 6 жил сургууль дээр энэ үндэсний спортын шагайн харвааны дугуй секц дугуйлан хичээлүүлж байгаа. За, түүнээс маш олон одоо харваачдыг төрүүлж гаргасан. Эндээс ер нь бол яг хөө зөвхөн мэдээллийн чанартай хэлчихэд улсын хэмжээнд хамгийн олон улсын одоо цолтой харваачдаараа хоёрхон аймгийн хоёрхон сум байдаг. Дорногов аймгийн Айраг сум, Өмнөговь аймгийн Хаа хонгор сум үндэсний спортын шагайн харвааны хамгийн олон одоо цолтон ийм хоёрхон сум байдаг шүү. За, одоо энийг зүгээр мэдээллийн чанартай хэлсэн. Тэгээ яг би өөрөө шагайн харваагаар бас 40 гаруй жил хичээлж байгаа хүний хувьд энэ үнийг одоо бас нэрэмжит болгоход баяртай байна. Тэгээ та бүхэндээ бас баярлалаа.